Жиа тавта мэрчэнэ. Бүгд нойроо мэд. За тэгтээ хэдүүлээ. Халуунаа шалгах чи дээ. За би ихлэ халуунаа шалгах. Замаас авчих чи. Бодод авчих юм уу? За ихлэ халуунаа шалгах. За минийх 36.17. Аа за тийм бай. За за таних. Итгэлтэй гэж болох юм дээ тэгвэл. Итгэлтэй. За хоёлаа айдлах маань 36.17. Яа на бууцсан биш тэгээд хотлоо. Тэл явах ёстой таа гэдэг. Дахиад 36.17. Ой. Би хана энэ цохоо. Цаталт. Яг ижлэх юм байна. Хэдүүлээ нөгөө. Температур ойлцсан явж байна. Тэйсэн болохоор тэгчих шиг байна. 36.17. Энд л нэг хүн хэлсэн. Энд нэг хүн нэгээр хэлсэн. Хин бэ? Маск нь удаа авчих тий. Гараа хариулах гэж байна. 36-аас илүү байгаа юм юу яарчсан тий. Хөс өдрөө явуул. Нэр нэг арилгач. Сия. Гэчи та тий. За урилга авч хүрэлцсэн баярлалаа. За үзэгчтэй зочтой танилцуулъя. Улсын дөрвөн бүжгийн эрдэмтэд театрын гоцод дуучин Монгол улсын гавьяа жүжигчин уян гаагч маань за мөн улсын дөрвөн бүжгийн эрдэмтэд театрын гоцод дуучин Монгол улсын сэлийн дөрвөн ажилтан манай гом бочор за нюанс хамтлагийн дуучин дүнхөр за амар санаанаар за бүгдээрээ сэлийн дөрвөн ажилтан дуучид байгаа. За ингээд үзэгчтэй дахиад оройн мэндийг хүргэе. За ингээд тун уудахгүй шинэ жил болох гэж байна. Өнөөдөр бол 12 дугаар сарын 22-ны өдөр. Тэгээд энэ жил бол цар тахалтай карантинтэй байгаа хэдий ч гэсэн ямар ч исэн ялко цацсан ингээд одоо юу гэдэг шампанцтай вайнтай тийг ингээд зочтойгоо ямарчсан шинэ жилийн уур амьсгалыг айл болох оруулахыг хичээж байна. За сайн байцгаана уу бүгдэнд нь дахиад оройн мэд үргэ ай бүр дагд их оройн мэд гэдэгтэй альны өсөрөө шинэ жилийн баярын мэд үргэ. За ойр цан сайхан юу байна? Юу уух уу? За ус байна. Вайн уу? За мөн энэ гой лакшин гэдэг нэрүүл мэндийн ундаа байна. Юу уумаар байна? Вайн уцгах уу? За оройн чи би вина унаа. За окей. Маш их яваа шүү. Одоо ч нэг дуулахын жолооч ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр асуудал. Зөвшөөрөгдсөн цагт бас хэдүүлээ хэрэгжилж байгаа. Одоо дуух юм. Бол болш. Биш болж байгаа манай чи ориглон шүү дээ. За зөвхөр явах шүү. Зүгээр. За би ус уч. Ус уч. За. Яна чи хувцлах гэж уучлаарай гэдэг. Окей. За хоёулаа тэгвэл вайн уч те. Улаан уу цагаан уу? Улаан уч. Улаан уу те. Окей. Стүүч гоё болсон байна шүү дээ. Би ч одоо 7 хоног болгон баг 4 дэх өдрөө уугаад байна шүү дээ. Гайгүй байгаа. Манай гэр мэрийнх одоо энэ ээж мэж энэ төр санаа зовж байгаа. Манай хүүч одоо бүр хамааралтай болчихоо яав гэх юм. Энэ чинь дэрийг мэдтгүү гэж байгаа шүү дээ. Манай гэр их чинь энэ тал дээр бол амар тийм хатуу хүмүүс. Un po di vino. Grazie. Grazie гэж. Тэр чинээ. Яма. Энэ юу болцсон биз тээ? Өө заяа яа. Ямар дөрийн, ямар дөрийн, ямар айр яваад байна. Хундга ингүүдлэрс шууд л яаж. За. Ич хата нөгөө юу шүү дээ. За. За шинэ оны мэ. За шинэ оны мэ. За. Саяных чи нөгөө богем дөөр дээр Европ хүч чи манайхан шиг ингэдэггүй шүү дээ. Тэр ийм ёс заншил байхгүй шүү дээ. Монгол ёс заншлаараа нэг вино уух уу гэж un po di vino гэдэг ингэж бариад нөгөөдөл нь самч утлаа инээ зэрэг. Уу гайхаад яах учраа болсон. Тий, ерөөсөө тэр чинь хараа савд авчихжээ. Яасан монголчцэн Европ бэ? Одоо гих мэтчлийн юм хөвгөлтэй гадагшаа монгол хөвгөлтэй зүйлүүд ер нь хэр таардгүй. Одоо ялангуяа манай нюансийнхан бол дөрөд рүү нэг их явдаг шүү дээ. Тий. Тэгэл ер нь шагналтай байсан дээр тэгэл зөндөл юм болно л доо. Энэ чинь нөгөө бүр 2005 онд тэр анх одоо юусан Москва яваад тэгээд бас яах втэ зүгээр байхгүй нөгөө боргоогоо жоохон сахлын ургуулаад ингээл аа. За. Клипин очиж хэлүүлээ Москвад очиж клипин гэдэл. Тэгээд цаашаа бид нэг халимг орохгүй байна. Халимт очоод, листад очоод клип хийгээд а юу нэ нөө жирийн монголх ингээд нөлөөс штэ тэр нэг клип ингээд хийдлээ. Бас нэг жоохон бэлтгэлтэй бас. Тэгээ наа Москвад нэлийн тончоод тэр бөргөг ингээд нөө ийм нэг горшонхон болгоом бөргөч ингээд өмсөд. Тэгээд нэг оролтой ингээд нэг ийм нэг ноосон ийм юу оролтой гэсэн. Зузаан оролтой гэж тэрийг ингээд орооцсон нөхөрчөн. Тэгээд хийдүүлээ. Өөрөө ч нүд сахал өсчихтэй тийм. Өөр чи ерөнхийдөө жоохон төрхөн бол жоохон дундад даасан байгаа шүү дээ. Тэр үуч нь уулын карбайхын чинь жоохон асуудал байна шүү дээ. Уулын карбайх чинь нэг асуудал. Баг гэж. Тэгээд борго
хэдүүд за удаан тал байв байгаад. За хэдүүд удаан тал руу гараад алхчихлаа. Бас нэгэн зайтайчсан. Тэгсэн чинь бориго тэр нэг замын цааталт явуулсан гоо. Тэгээ бориго чи жоо наашаа яваа. Гүүми яж байгаа гэсэн юм а. Бориго чи жоо наашаа явал та юу явал та. Энэ ойрхон алхал та чи одоо хол алхаатах юм а гэсэн чи яах вэ гэдэг. Замын цааталт явуулсан. Төд удлгүй нэг оноо уртаас нь яг адилхан боригоотой адилхан таварш гараад идэв юм да. Ингээ юм ус сахал ус амар юм гарсан. Тэгэл боргоор нилэн ойртой дэрсэн битэрс ингээл чимээг ингээ хараал холоос хараал явсан чинь боргоор өнөгдөн ассалам алейкум гэдэг. Боргоо сандраад төрлийнх нь нөхөр явж ирсэн тэр юм. Тэгвэл боргоо хамаатантайгаа таарч яг л тэр болохгүй. Нөхдөдтэйгээ таарчлаа гэсэн хөш намаа эндээс аваач энийг гэсэн уул ганц юм болохгүй өргө. Тэгээд хамаатантайгаа уулзлаа гэж бодсон юм шиг тэр таварш шиг. Тэгээ бүр бид тэнд татаж байна л борго чинь бүр сандраад бүр байх суухаа олж одоо энийгээ аваач бид чи нэг анх удаа явж байгаа хэл мэдхгүй жоохон муу хэлтэй те. Биш гэдэг нөгөө чинь бүр сандраад бүр алсан шүү дээ. Анхны тэ нэг сүртэй юм болдог тэнд нэг тохиолдсон. Тэд чинь ер нь шууд таньдгүй хамаагүй мэддэг байна. Ер нь тийм байх тийм. Тэнгүүд манай монголчууд чи хөвчлэн яг нөгөө таньдаг хүмүүстэйгээ л сайн уу юу байна гэдэг тийм. Нөгөө тэр юугаараа заншлаараа тийм. Шашнаараа дүү. Таньдаг хүнгээ ботчлоо гэж бодоод тийм. Яг тэр хэд чин тэр нэг буулын карбах урвах чинь асуудалтай байсан юм аа. Ер нь нөгөө юм асуудал яг л хүнд үйнэ гэсэн баг тийм. Тэгэл яг тийм үед бид нэр очсон байсны хэлхээ ямар санагдаа. Тэгж нэг хөгөөж ирж байт. Аран тэгээ зөндөө юм байгаа. Манай гişүүдэн зөндөө юм байгаа. За, өөрийнхний хувьд одоо гадгшаа тоглолтоор за дээрээс нь маш олон нөгөө тоглолтууд те тавигддаг шүү дээ. Гэтэ одоо ч ер нь төсөрж яах нүгөө юу? Юу л хоёлаа чинь дуулдаг үү? Ой, хоёлаа чинь юу хийдэг вэ? Юу хийдэг вэ? Нэг хоёроо хийлээ гэдэг. Тэгээ одоо театрын тоглолтууд ерөнхийдөө зогссон байгаа шүү дээ. Тэгээд уг нь бид хэд ч норол айгүй итгэвтэй 11 сард зүгэрстэй бодоосоо хийгээл ингээл явсан чинь айгүй олон тоглолтууд ч гадн дотны зөндөө олон тоглолт авахчихсан. Тэгээд бүх тоглолт цуцлагдсан. Бид нар чинь баг нөгөө толгоо өндөх цаг үеийг ажиллаж эхэлчихсэн чинь харин цуцлагдаад одоо өвчнөл дарагдчихэв л тоглолт явах тий. Бид бол хувийнхаа уран бүтээл хийгээл явж шүү. Ямар ч байсан тэгээд хувийн хувьсгалынхаа уран бүтээл хийгээл амжуулаад тий амжуулаад явчихсан. Тэнэс өмнө дөр чинь нэгдэд ер нь ямар тоглолт тавьж амжсан бэ? Нэг тоглолт нээлттэй хийгээд учиртай хугаар нээлттэй хийгээд 2-3 жижиг тоглолт хийсэн. Оо тийм байна. Сонголт нэг жижиг. Монгол 2-3 жижиг тоглолтсон. Оо бас. Тий, балет бас нэлээд явагдсан. Драмын театрч мэл бол ганцхан Ана Карениныг тоглолт. Тэгэл өөр тоглож амжаагүй бах тий. Тэгээ нэлээд олон хоног тоглосон шүү бас. Ана Каренина очиж үзэж амжсан шүү дээ. Бүр. Тийм үү. Тийм үү. Ана Каренина үзсэн. Тэгээ нөө Фауст үзсэн. Тий. Тэр чинь бас гэрч тоглоо. Тэгэл гэр уран бүтээлч болчихсон шүү дээ. Гэр уран. Гэр уран бүтээлч болчихсон шүү. Шураг тат. Гэр студиар сонь сайхан юм байна. Гэртээ ер нь яаж гэрийг гэртээ цагийг өнгөрүүлж гээ. Ер нь гоё хөвчлөөгөр ч юм уу сонгочроо. Яриад өгөөч. Гомбочроо. Гомбоо чи тэгж гээ юу яд юм шиг гэр. Цаанаас нь юм дуу мө хайлмаар дуулмаар санагдаад. Гэртээ хоол ингээ өө гэж бигээ дуулаад байгаа юм шиг гэж. Ер нь эхнэрийн заавраар хэр гэртээ одоо шинэ хоол хийж байна. Одоо сураад байгаа шээ. Гомбочроо яриад өгөөч те. Тэгээ гомбочроо гэдэг тэр нэрийг хоол хийж байхдаа хэр их сонсож байна гэртээ. Одоо ч гэсэн сонсож байгаа байх те. Чадахгүй юм чинь тэгээд сурахгүй л тэгээд явж байна шээ. Танаа эхнэр бол мундаг хоол хийнэ шээ те. Одоо сайхан хоол хийнэ шээ те. Хэргийн нар бол ер нь мондөг байдаг хөх тий. Ер нь та хоёр бол одоо тэр бас эхнэрийн заавраар гээд нэвтрүүлэхд орвол ер нь хэр хаал ихв. Одоо яах вэ? Яах вэ? Тэгэд нэг дутаад ах юу. Дутахгүй л үснэ гэж юм. Үснэ үснэ гайгүй хаа. Ер нь гэртээ хэрэг. Гэтэ эрчүүд чи эмэгтэйчүүд бүсгүүчүүд бодвол нөгөө амтлах гэдэг чи юм уу бас мэдрэмж талаас нь бол бас хэрцэнгүй илүү үйдэг байх гэж боддоо шүү дээ. Одоо тэгэл том ресторан чи гадныхаа дутнаас дандаа. Би бол яг өөрийгөө болоход ороод үзвэл бас Хичнээн нэг бас яахгүй л хэрэг шүү дээ. Яг бэлтгэл ажил мэлд бол бид нар чи ерөнхийдөө баян амьдрал дээр л байдаг ажил бэлтгэл гэж тоолонгүй тоо тэр нөгөө арилгадаг мах идэг тий. Тэднийгөө бол бас туслах ажил асуудалгүй хийчих гэлээ гэдэг юм байна. Тэр хооч ажиллаг бас сайн ажиллаа. Заа цаанаас нь хилж өгдөг хэцүү дараалалтаа зөв хилж өгдөг. Заавчлага маш ойлгомжтой л байх хэрэгтэй юм шиг. Тэгвэл тэгэл
байс хэл гом бочроо гэлгүй л хөхтэй. Гом ба. Өөртөө тэр чи зарим нэг ингээ харах л бол. Манай зарим ирчүүд чинь бол тэ нэг хилж байгаа тэр нэг хэрэгслүүдийнх нь байршил нь хаана байгаа мэдэхгүй бараг хараа танихгүй л шүү дээ. Ногоонууда амтлагчудаа өөр зарим нь мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгээ нэг зарим хүмүүс тийм мэдэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чи яг нэг ресторанынхаа жороор яг юмэр ингээд хэд хэлмэл л тийм. Шинжлэх баяр болж байна. Одоо энэ жил бол яг тийм надад ингэж бодгцсан. Тэр нөгөө нэг гадны тим нэвтрүүлэг үүтсэн чинь бүр эмхтэй хүн хүртэл маха яаж хэрчээ мэдхгүй, баг утгаа яаж барихыг мэдхгүй байхад манай хэрчүүд бол аюу мандал байгаа байхгүй юу? Сайн ингэхгүй байсан шүү дээ. Давсансаа ингэ ч их сургууль хийж байгаа байхгүй юу? Яагаад давс амтлагчаас үртээ цэцэл тээ. Урлагчтай хаал гэдэгчтэй. Одоо бол шинжлэх баяраар урлагийнхан бол жихэн одоо бүжгэнжээдэг. Тэгээ одоо өнөөдөр 22 гэдэг чинь бол бүр оргил биш үү тээ. Эд бүжгэнжээдэг. Тэгтэл бол ингээд нам жим. Энэ гадуурч гэсэн юм шүү дээ. Гадуур. Тэгэхээр манайх тоглолцоо л байгаа л да. Мэрсэр үү? Тэ. Энд тийм бас ноцор шинжилний энэ зүйл дээр нөгөө. Нөгөө чимээгүй аяар. Нөгөө чимээгүй зөөлөнд олчихсан гэдэг шиг л. Тийм яваад шүү. Чимээгүй үс засчих гээл. Одоо ч шансгүй л дээ. Өмнө нь бол яг нэг шинэ жилийг хорлоо гэдэгсэн ч тээ. Тийм. Юу вэ? Шимнээд хөтлөө шимнээд дуулаад. Тийм. Хөгжмгөө бүжгэлчээ гэдэг тийм. Одоо ч бас тийм. Одоо бол үнэхээр онцгой цаг үе болохоор ямар. Тийм нэрээ яг үнэнлэх хэцүү л байна. Өдөр бол өдөр бол шинэ жил хийж байгаа. Тэнд дээрээ гармаар л юм гэж байна. Өдөр болгон шинэ жил хийдэг байхгүй тийм. 12 сарын чинь бүтэн дуустал шинэ жил гэдэг чинь. 30 тоног шинэ жил хийчихэж байгаа гэдэгтэй тийм. Бараг тийм гэж нэг байгуулга болгоно очив. Дон гараад бас нэг гас нэг явна тийм. Одоо бид ирэх шинэ жилээр бол ерөөсөн бүгд амар тийм шинжлэгийг бол хөсөн мөрөөдсөн байх байх тийм бүх байгууллагууд урлагийн за дээрээс нь нөгөө хүмүүс ч гэсэн урлагийн одоо тэр номеруудыг урлагийн уран бүтээлчтэй амар сандсан тийм байх байх тийм байх. Тэр хамгийн гоё л баяр шүү дээ. Би болохоор одоо нэг гэхдээ шинжил тэмдэглэх гэж байгаа юм чинь ширээгээ яаж гоё засах уу масах уу тэр нь бүр амар анхаарал ажилбагдл өгöd байгаа ш. Тэрнээс урд өмнө чиглэл нь ямар ч тийм зав гардггүй байсан юм чи. Бараг одоо ч бодоод байна за ямар лаа авч тавил гоё харагдах бол яаж зохицуул ширээгээ засах уу масах уу гэж бас дотор бодоод. Нодлон билүү урд билүү дөнгөрөө тэр талбай дээр очиж хонч өлдөө ойлаа. Тэ он гаргацсан ш дэвтэр. А тийм. Тэ нөгөө талбай дээр дуусчаад тэгээ машина оруулаад ийш оруулчих яг үгүй наа чинь яг гарах болохоор болохгүй ч үгүй гэсэн чинь ээ зүгээр зүгээр төгшүүд ингээд ардруулаад тавьчихгүй орчод хоёлаа за буцаад гарыг гэсэн чинь юу битэри юу яг гаргаж харагдаач зүгээр за баглаасан буцаад тавьлаа талбай руу очий гэж буцаж талбай дээр очиод шал танихгүй улсуудтай хэдүүлээ шампанс муудуулаад ана машин гоцсон машин багхгүй тэр бичээ таксич бараг болтгох те багхгүй юу найраа багхгүй Гэн ямар ч юм харих боломж байхгүй хүлээн хоёулаа он гаргалтай нь шгээд олонтойгоо олонтойгоо шал танихгүй судаа аливаа шампанснаасаа хийгээд гэсэн зогсчихсэн. Тэгээд он гаргасан та нэг л үрдсэн. Одоо нэг ирэх шинэ жилдээ бэлгэх шиг та хоёр ч гэсэн нэрээ сая гоё шинэ уран бүтээл гаргасан байл шүү дээ тий. Битэр сая би ч одоо ерөөсө хамтлагаасаа тусдаа уран бүтээл хийжсэн хүн биш. Одоо анх удаа баг гавьяттай гал одоо дуулж байна. Тэгээд бүр дүвэт Тэр тусмаа дүвэт ерөөсөө дуулж байгаа. Тэгээд уянгатайгаа анхудаа дуулж байна. Дээр нь нөгөө бас нэг түүх ярих юм бол 2002 онд би ч одоо 96 онд би ч соёл урлагийн сургалт орсон. Тэгээд 97 онд уянгаа орсон манай доотли. Тэгээд уянгаа орж ирсэн хишгэв шүү дээ. Найз нөгөө та хоёр орж ирээд нөгөө сэрж митв нөгөө манай өвсгөлийн театрын дарга байсан. А сэрж орж ирэнгүүт найцаа энэ хоёр хүүхд манай хүүхдүүд байгаа маа чи нэг дасгал өгөөтгөөч яа би нэг төгөлдөрө шалгуулж авах цаа би дасгал өгөх нь ахуй дээд курсын ахуй нэг жилийн өмнө орсон тийм чи нэг дасгал өгөөтгөөч гэж тэгээ анх би уянгатайгаа тэг танилцчихсан юм тэгээ дасгал шиг уянгаа чин тэг чин бас хоолом болов 50 мл бас байгалийн тэм юутэй тэгээ л ясаа сайтайга хоолой тавь шүү гэж бодож ирсэн тэгсэн чи харин тэгээ одоо бас шинэ уран бүтээл хийгээ гэж байгаа нь бас сайхан байна. Тэгээ сая нөгөө өргөгийн өргө хамтлагийн манай хөгжимчин дуучин зохиоч хөгжмийн зохиоч жагаах маань том жагаах нэг дуу
хэдэн жил юм өгс юм аа хөрхий те. Тэгээд тэрийг анодлон панорамын хэлгээд энэ жил битэрээ гад энэ жил тулдаас та нэрээ шинэ жилийн нэрүүд клип клип хийгээд л амар ирсэн чинь энэ жил бол ялч ковид болчлоо. Тэгтээ сайхан дуулсан вайлс юм л те. Тий. А манай жагаахын гэргийн тунглаг гэд шүлгийн битсэн юм билэ. Тэгээд их сайхан вайлс юм л те. Бараг л босоод үжилмэр л тийм л тоо. Анх удаа байгаа вэттэй гэж. Тэгээд миний хувьд бол одоо ерөөс анх удаа дуэт болж үзэж байгаа. Тий, тэгээд ер нь ямар нэг юм учиртай жанцантай тэгээд хожимын нэг сайхан өдөр гавьяатайгаа бас нэг дуудуулах хөвтэйл хийсэн юм байна. Их хөвгөл. Их хөвтэй нь олдохгүй шүү дээ. Олдохгүй юм шүү дээ. Олдохгүй олдохгүй. Тэгээд шүлэг нь ихнэр нь битсэн юм шүү дээ. Тийм шүү дээ. Яасан юм бэ? Тонгоо юм билээ. Гэр бүлээр авьяа шүү дээ шүү дээ. Тэгээд урлагийн бас хүний нэг арга айгүй бас юутэй болчих тем шүү мэдрэмжтэй тий. Тийм шүү. Хамтдаа ингээд байсаар уу. Байсаар уу. Ер нь дэгдэг шүү дээ. Ийм бүхэлдээ нөгөө шоголт тэгээд ард байж хахад л нөгөө эхнэрүүд нөгөө баг ард талд нөгөө нэг юу яах хופц юм аа бэлдсэн зогсож идэг шүү дээ. Дараагийн костюмыг бэлдсэн. За хайл уу. Манайхан чинь ерөөсө ингээд ард талдаа бүгд тэр ерөөсө урдаас үсэхгүй. Тэгээ урдаас үсэхээр нервтэй дэн гэдэг аахгүй сэтгэл өвдөд байна. Алтчих болов гэж боддог гин. Эсвэл хувцсан энэ тэдэ дали гарчих болов цамцсан ингэчих болов гэж боддог гинэ. Тэгээ ерөөсөө ерөөсөө үзэж чаддгүй. Дандаа арын фонд явчихдаг. Шинэ жилийн дуу юм байна шүү дээ. Тийм. Шинэ жил зэрэг. Шинэ жилийн вайс. Мянгагч юу шинэ жилийн уран бүтээлтэй үлээ. Та өө зөндөө. Би ч одоо нодлон нөгөө зул сар гэж тоглолт хийсэн. Тэгээд зул сар тоглолтонд зориулаад зангатугаа нөгөө алдартай дуулж исэн шинэ жилийн сүлд модны наадам гэдэг. Тийм. Маш дээр үеэс алтартаа дуу. Монголын арт түмэн бүгд мэднэ. Тийм. Хөөе маамаа наашир шиг болцсон нь. Аюу гоё хэлбэрээр хийсэн юм. Тэгээ тэрийг хувилбарлал сонгодог хувилбарт хөрвүүлээд хийгээд манай анари алт ууйг одоо ямар саундар хийсэн гэсэн бэ? Тийм сүүлийн үеийн тав тий. Тав хэд ч гэнэ одоо урагдсан. 5.6 хаа. Наричлтэд аа гаргаж байгаа тий. Мондог гоё хийсэн тэгээд хүмүүс сонсоод айгүй тийм сонирхолтой. Би бол одоо хамгийн түрүүнд ширлээ авсан байхгүй. Айгүй сонин хувилбартай. Тэгээд нөгөө зангад ахч нь өөрөө тянар олоотой хүн. Тэрийг нөгөө эргэтэй үнд болдаг хүмүүс ингэдэг бүр яг ойлгоцсон байсан. Хатад хишиг баяр ахт дэлгэрмээ хоёр дуулсан юм билээ. Тэр хоёр дуулаад зангад ахтай хамт дуулсан байсан. Тэр дотор болохоор юм бас нэг жоон тийм попэрхүү маягийн ард хөгжимтэй дуулсан. Тэгээд би алт ойгт хэлсэн. Бүр яг нэг юм Крисмас юм аяр шиг тий. Яг бүр юм хонго монго дуурсаа одоо яа гэвэл тэр сан чаргаар ингээд буу муухтайгаа явж байгаа юм шиг. Бүр тэгж гоё сонгодог классик хэмээр байна гэдэг чи өө наач марга минь толгойд байна за хойлоо их гоё болгоё гэдэг. Нэтлэнгийн зус сарын тоглолтын одоо хамгийн сүлд дуу бол тэр сүлд модны наадам дуу байсан. Зангад ах чи өөрөө маш их таалагдчихээн миний дуу сайн дулаараа гэд. Тэгэд альби ёсоор сайхан хийсэн сүлд модны наадам гэдэг. Өөр одоо шинэ жилийн дуу мөнгө амар сүртэй дуу нэг байдаггүй шүү. Одоо ингээи хоёр дахь уран бүтээлт болчихсон шүү дээ. Тэр нь гоё юм. Дүгээд. Сая бас анир курсийн хоёугаа маань хийсэн шүү дээ. Анирын хоёугаа. Дэд курсийн хахта хоолон тавилыг анх. Ганг надад таа гам шинжсэн. Агатаа гэдэг. Тэр бас дээрээс нь эн чинь дэд курсийн хахта хамт бас дуурын театрт хамт ажиллаж байсан тийм тийм шүү дээ. Өөр нь тэгэл насан туршдаа хамт байна дөө. Одоо ингээд дуур төдөлдөө хамт зуулж ирсэн гэдэл одоо тэй мэйби. Тийм, богем дуурт чинь бид. Манай онгач мими. Тийм. Анх премьер тоглоод. Би анхны бас юунд нь шонаара гэдэг одоо богем дуурт шонаартаа холж исэн. Тэгээд шонаараар чинь би ч нөгөө шагнуулаад
Бээжинд очиж нэг 10 хоног амарч ирсэн. Оо. Шанарын нэг. Нанери тийм шүү дээ. Нөгөө шилдэг юу лээ? Шилдэг ажилтан мэт. Шилдэг уран бүтээл. Шилдэг уран бүтээлч лээ тэгээд оны. Хоёр жилийнхаа оныхоо. Театраас. Тийм тийм театраас надад 10 хоногийн амралт Бээжинд өгчс. Бээжинд очих амар гэд. А тийм юу. Тийм. Тэгээд зардлаа мангар хэмнэнгүүтээ очингуудаа бас өөр буудал муудалд орцоо. Яг бууд захиалсан нороогүй. Тэгээ дундаас нь бас аюу завшаад байгаа байхгүй. Тэнгүүдээ тэр чинь 4 тавуулаа явж байгаа. 4 тавуулын готой хэдүүлээ тгийд хөрн. Тгийд энийг гөрөөндө бичгэж чигээл тавуулаа нэг өрөө. Наач цөм эзэм шиг. Тавуулаа 5 өрөөнд багчаасан. Тэг уг нь бол бараг шахв шүү дээ, тий? Тэг чинь зардал мардал бүх асуудын чатер шидэж өгч байгаа. Буудал мод зихаас дундаас нь ахнаар байсан. Хэдүүлээ юу ачаа. Нэг өрөөндө гөрөөж. Тэгэл дэлгүүрсэн. Хата тэр чинь тэгээд ажилтаа тэмцэх газар шалгах болох хэрэгтэй. Дөрвөн өрөөний мөнгө тэгээд ер нь зохицуулцуулсан. Тэгээд тэр чинь нэг өрөөний хөрөнгө зовчихсон биш. Гоё л явсан шүү. Тэгээд чинь дуурд гараад яг шагнад анхуудаа авчихсан. Тухайн жилийнхаа оны тийм авраг маврахлах чинь айгүй гоё юм биш шүү дээ. Гоё. Айгүй гоё юм биш. Айгүй тийм гоё. Тийм гоё болж үзээг болохгүй. Мэдхгүй байна. Би нэг жил авраг авсан. Тогч одоо. Тэгвэл одоо уянгагч төрөний ярьсан гоё сүлд модны наадам. Дог гой үзэгчдэд зориулээд хөө нэвтрүүлэг дүнгийн хэлсэн ч гэсэн явах те. За тэгээд бүгдээр хамтд болох. Тэгээд те. Бүгдээр юм биш те. Мэдхгүй хүн байхгүй. Мэдхгүй хүн байхгүй те. Тэгээд үзэж байгаа хүмүүс ч гэсэн сайн мэд. Би сайхан сонссон ийм олон сайхан. Аа за та нар эхлэх юм уу эхлэх юм уу? За. Нойрын дооч те. Зөөлөн дооч. Сайн мөнгөн тэнгэртээ цассан уулзнаад уулсан. Саатурын сүлдөө цаасыг шимгээ саарсуулсан. Сүрлэг Монгол орныхоо сүүчэр жавхар баграсан. Сүүд модны хараадаар оогын аваадаа хэлсая. Сүүд модны хараадаар оогын аваадаа хэлсая. Энийг бол ерөөсөн бүх насныхан мэдж байгаа. Тэгээд бол ерөөсөн энэ дуу яваал тэгээд шинэ жил. Яг энэ намайг жоохон багц чи яг энэ дуун дээр өвөө аварж ирдэг гэсэн юм байна. Тэгээд нөгөө цасаа өгтөд яг энэ дээр ингэж нөгөө цасаа гаргаж шиддэг. Аа. Энэ дуу чи хитэн баддаг бай. Дахилтууд нарын өөр өөр. Дахилтууд нарын өөр өөр гэх юм тий. Чидг нэлээ олон бадаг таах шүү дээ энэ дуу. Олон бадаг. Дахилтуудын сайн яг одоо тий. Ер нь яг нөгөө жохон байхт чинь яг энэ дуун дээр өглөө өгөн орж ирээд тэнгүүтээ нөгөө нэг юутайгаа алиалагч нартайгаа ингээл дурандаар дуранд аа яг тийм орлоо яг тийм байсан. Сайн сурдаг хүмүүс яадаг одоо бол байхгүй байна. Сайн сурдаг тийм нэрэ баха амьдтай орж идэг тийм муу сурдаг хүмүүс ингээд дурандаж мурандаг юм шиг тийм тийгч дурандаг. Тэл тэр нөгөө муудан дурандуулчихгүйгээд аюу хичээдэг гэсэн байгаа байхгүй. Шавгар навтгар хоёр жил юу үлээ тэр чинь нэг тийм нэртэй нэг юу тийм. Тэгээд айн нөгөө баага туула үнэг чан гэдэг ойн амьдтай. Тэгээд шоохонтойгоо орж ирдэг ус. Тэрэнд ч бас шалгарсан баг ин дарддаг байлаа шүү. Тийм баг шүү, тий. Та нар юу шилдэг болж байгаа юу? Аа, тэр жоохон байх та. Гүт хэл нөгөө урлаг уран сайхныхын юмд ингээл шилдэг болохоос яхав байх. Шилдэг болж байгаа юм чи. Тий, сайн юу хөгжмөр үлээгээл өвлө өгнөг оруулдаг гэсэн шүү. Манай 10 жил чинь өвлөөр өгний хөгжмөр хамтлагтай. Би чинь нэгдэр топ байсан. Чи үлээж байсан юм уу? Тийм үү? Тийм шүү дээ. Хүү шиг турбаа байсан. Турбаа аваад л та. Гэхдээ сайдын нэг шалгаатай байсан. Шалгаатай. Алин нэг турбаа аваад л та. Тэнд байж тээ. Турбаага. Чи тийг хэлж яахгүй яа гэм очроо. Гом очроо, гом очроо. Ялтаргат. Хэлсэн бод энэ дээ билдсэн байж шүү дээ. Тууд сонгоёш тээ. Шга хамтлагаас одоо ганцаараа ингэж дуулж яах гэсэн бус нь одоо дүнхөр боргил төр ганцаараа дуулж ирсэн. Одоо ийж дуулахгүй мөө. Өөрөө ганцаараа дуулахгүй. Дүнхөр чи бол айгүй олон дуутай шүү дээ. Биднийг бодвол. Оо тийм үү? Тий, айгүй олон дуутай. Одоо бар СД гарахаар ултсан байгаа. Тэгээ бас СД-ийн ажил яриад яваад байгаа шүү. Нууцаар. Нууцаар. Ярианы төвшөнд л явах юм тэгээд. Тэгж л нэг СД бас болох л гэж л боддоо шүү. Тийм. Сайхан хэдэн дуунууд байгаа манай дүнхөр. Тэгээд их олон сайхан дуунууд. Манай уянгатай хүртэл дуулсан байгаа шүү. Би уянгагийн тавхтай. А тийм тэрийг бол би харсан. Би тантай тэрэн дуулаагүйс эдэртэй ингээ бүгдээр дуулсан байх. Харантай байгаа шүү. Тийм. Тий. Хотлоо нэр аврахтай ингээ дуур дуулжсэн гэдэг чинь. Хоёрын дууг бол харсан. Одоо ганцаараа гэчмэл сайн санахгүй. Тийм. Ер нь ямар жанрын дуунууд?
За тэгэл дуулдаг стил жанр попэр бас гадны гоё итал туунууд тий спан туунууд бас соло бас туунууд байна. Тэгээд Монголын хөгжмийн тохиолдолд бас туунууд байна. Яг л тэгээд Монгол туунууд тэгэхээр яг өөрөө айхтар ингээд хөөцөлтөд яваад хийсэн туу айгу хаврахан. Аха. Нөгөө нэг захиалгын гэдэг юм уу те. Ача дуулах гэж. Өөрний нотог басны ах хэчин гэдэг тийм юм. Сайн их орны төр ах сүлт хийсэн. Энэ 109 гэж айгу гоё. Цэвэн бөхшээ. Тий. Сүлт бас. Гоё дуусан шээ. Э. Одоо завх мэй. Цэвэр удам бөхшээ маань бас. Атгын мэнгэр хайрхны. Бас их сайхан дуулсан. Аха. Тэгээд бас очиж нотогт нь очиж бас сайхан дүршүүлэх гэж санаа байна. Аха. Яг гоонда бол Монгол дууны нэг цомог заа бас нэг сонгодог. Талан барьсан бас нэг цамок хийх төлөвлөгөөтэй. Тий. Ер нь бол ингээд байгаа шүү дээ. Хамтлаг болоод ингээд байхгүй нэг алдаа. Магадгүй алдаач юм шиг. Би одоо ингээд байхгүй. За боломж байгаа байвал хамаагүй. Давай одоо би. Бидний ганц алдсан зүйл нь хамтлаг гэж ойлгоод өөрсдөө нөө би даас юм уран бүтээл цом ерөөс хийгээгүй юм билээ. Орхиг дуусцсан гэсэн үг. Хажуугаар нь бид нар одоо юу гэдэг тодорхой хэмжээнд уран бүтээл хийгээ явасан бол нэг клип ядч те. Нэг дуу түм төргээ яваад байгаа байхгүй аа. Тэгэхгүй бид нэс хамтлаг болохоор хамтаараа л дуулах хэрэгтэй гэсэн ойлголттой явцгаа сүултээ нөгөө одоо 19 жил болж байна шүү дээ. Тэг чин хэрвээ энэ 19 жилийн хугацаанд юу гэдэг нэг хамтлагийн маань нэг гишүүн нэг жилд нэг ганц дуу хийсэн бол өнөөдөр хоёр цомогтой сууж байгаа юм шүү дээ. Нэг дуучин маань тий. Гих маягийн яг л тэгээд ер нь үндсэн логик нь зөвлөлтөө хамтаараа л хамтаараа нөгөө хамтлал байж таа гэдэг юм даа ер нь. Тэгээ яг одоо би тэгсэн зөвшөөрөл өгье юу давай хамаг одоо дураараа хий хинтээ хамтраад юм аймар энэ давай хожоос та ондоо хамтлаг байгуулчих вэ тий нэг мини юу юм санд бас гарчихсан гэж байна нөгөө нэг шинэ жилийн бас юунууд үздэг хамтлагууд одоо жишээ нь хипхоп хамтлагууд дээр бас тохиолддог өмнөд жимийн хамтлагууд дээр ч бас тохиолддог заримдаа нэг гараад шинэ жил болонгууд нэг оройч жишээ нь одоо арга хэмжээнд олон бол таарш тэгэнгүүт нь одоо хуваарлагдаа салаасан байж байгаа. Дээргийн энэ бөмбөр бөмбөр нөхөрхөн өөрөнд бүгд явчихсан тийм. Тийм. Хуваарлагдсан. Том юм байхгүй нэг захиргаа юм жижиг юм. Миний бол. Захиргаа жижиг юм байна. Зарим нь бол нөө бөмбөрийнхөө зарим юмнуудыг нь аваагүй. Яг үндсэн цогцолтынхын эсгүүтэнд байгаад бусд нь байхгүй. Тийм ч үстэй тийм. Хаяагаар юм болно шүү дээ. Аргагүй шүү дээ. Шинэ жил чинь тэгэл тэр хүн дэр одоо сарын хугацаанд 30 усрээл 30 хоног шүү дээ. 30 хоногийн хугацаанд тэгэл бүх байгууллагууд бас ингээл тэмдэглэх гээд тэгэл нөгөө зүүгээр одоо уран бүтээлч айл болох бүгдэнд нь бас очиод бас нэг дуу өргөчих те уран бүтээлийн төлөөлч бас юм санаа төдөв болохоор тэгэл яг тулсан юмд бол тэгэл тийм гардаг л баг. Одоогор манай амтлагт бол гараагүй л байна. Гом бочрогч одоо яг дуудахтаа ер нь айз чинь ер нь юу гэж дуудах юм ажлынхан чинь юм. Гомбол гэх те. Гомбо. Олноо бол гом бочр гэдэг нэрээр одоо алдарсан хүн шүү дээ. Бид нэр нь гом болчихсон шүү дээ тийм. Тийм. Үнэхээр хөвгчлээ хөөх юм тэгээ. Эхнэрээс нөгөө нэг манай ажлын хүн асуусан юм бэл. Хүүе чи чадаа тэгээ нөхөр ямар амар дооч мод юм бэ гэдгсэн чи өөрхий. Эхнэр нь бас тэгсэн. Уу яг нөхрөөгээ бас тэгээ нэрийг нь гоё хүнд хоногшуулъя гэж бодсон байгаа маа тэр чи бас тэгээ өөрийгөө золиослсон байгаа. Тэгтээ тийм. Өөрийгөө золиослоо тэгээ хүмүүс бол энэ эхнэр нь ямар муухай ажтай юм бэ гэж харж байгаа боловч эхнэр нь бол амар гоё бодлоготой байхгүй. Тэгээ сүүлд нь тэр нөгөө гом бочрын тэр наадмын нөгөө нэг концерт дэж шүү дээ. Наадмын концертэн дээр дуусан дууг яг тус тустай ан чинь яг тасцсан байгаа. Тэрийг нь хүмүүс амар их нөгөө нэг шеэрлэж амар сонссон байлээ. Тэгээ яг одоо яг манай нийтлэг арт хүм бол үнэхээр бас өөртөө юу байна л да. Яг мэрэгжлийн байгууллагуудынхаа хүмүүсийг мэдэх тал дээр хөшөн боловсрал тал дээр муу байна л да. Яг одоо нэг дуурийн театрт очдог хүмүүс бол одоо энэ гоцлоочдыг те ямар дуурийн ямар айрыг нь дуулах нь те имжилт яаж гоё байх нь гэдэг ч юм тэрийг ингэж аа харж үздэг хөлтөө мэдчихэж байгаа те. Яг бол яг арт нийтлэг арт хүм бол яг тэр нөгөө нэвтрүүлгээр бас гоё таньсан те. Тэр нь ойр сайн нөгөө нээлтэн дээр юу яаж чадсан уу? Одоо тоглолтод оролцож чадсан сая. Танах дуур тоглогдсон уу? Сая карантинаас хойш нэг нээлтэн шүү дээ. Хэсэг гэнэ ихэд. Тоглогдоогүй юм шүү дээ нэрээ би. Аа чи. Юм юу өдр байсан бүгдэр нөгөө бас шалтгаан, хүндэтгэж шалтгааны улмаас бас цуцлагдчихсэн. Тийм, богинд тоглох байсан. Богины урдал Кармени аа бас нэг хүндэтгэж шалтгааны улмаас хойшлогдоод Одоо тэгээ. Ер нь энэ жоохон дарах хүн оо тий. Найдвартайгаа бол ийм биш юм шигтэй.
Манай гомбо юу? Хамгийн амир дэр яг чи амир. За чи бай. Задралтай чи жоохон юм биш үү? Биш манай гомбо гэхдээ юу чи байгаараа л байлтаа гэдэг. Энэ бүр айгүй бүр багасаа од болох нь бүр юм тодорхой хөвгтэйс юм баж гэж ингэсэн бохоггүй юу нөгөө бид нар чинь нэг 100 га төний бүрэлдэхүүнтэй Сүхбаатарт орнот хинти аймагаар баригад яваад айгүй гоё явсан тий. Тэгсэн чинь ерөөсө захын театрт орол гомбогийн талх усны үзэр цохохт хүүхдүүд инээлдэл хөөрөлдөөл гарч ирэл дуулаад дуусан дуусан инээлдэл оруулахгүй алга тушаал. Тэгсэн чинь энэ нөгөө нэг Google-тэй киноны баатаруудтай адилхан байж таараа. Бурчгар үсгүй сахална амар таалагдаад. Тэгэл бүр концертын гол чимэг, гол баатар. Хүүхдүүд амар дуртай тахиулсан шүү дээ. Бүр амар дуртай тахиулна. Тэ? Тэгэл гомбог гараад ирэхээр зэрэгтлэр нэрх гэл инээн. Тэгээ. Гүгтэн киноны ямар баатар төр. Нинээ гэдэг нь заяа айгүй хөөрхөн. Уу харин Гүгтэн киноны ямар нэгэн баатартай адилхан байсан юм шиг байгаа юм. Хүүхдүүд сонирхож байгаа утгад тийм. Айгүй би бол бас яг тэгж удаад байгаа байхгүй юу. Айлсэл нөө фигаро гэл ингэдэг Гүгтэн кинондор оролцсон байдаг шүү дээ. Тэр мэрэнгүйэр ч батсан юм уу? Тэгээ нөгөө нэг гар мараа ингээд нүд мүдээ ингээд хөдөлгөхөр нь бүр өөрсдөө таагаад бүр инээд инээгээс л хайчдаг гэсэн юм гомбо гараад ирэхээр. Гүй яг энэ зүүн жиг рүү бас нэг имерхүү стил юм хатгаагүй. Магадгүй те. Хүүхдүүд бол бас сонирхолтой харагдчих. Фигарогоо нэг явах юм уу тэгвэл бас нэг хэсгээс нь явах юм ойр дуулаа юм чинь. Берцэг дуулдаг гэсэн юм аа. Фигаро ч. Баритоны хөл. Баритоны. А тийм шүү дээ те. Өөрийнх нь одоо яг явдаг хэсгээс нь те. Ер нь бол нөгөө дөрөнд дооч чи нөгөө нэг тоглолтон дээр тоглохдоо нөгөө нэг яг дөөрийн хэсэг ухраас тэр чинь нөгөө тэр айрыг дуулахтай нэг жүжиглэлттэй дуулангууд хөөхдөд сонирхолтой байгаа зах тий. Тэр нь л илүү гоё гал. Нэг жоохон нүд амаа хөдөлгөхөөр л тэгээд исэн байх л та. Тэрсэн зах тий. Них борж исэн сонин ах гарч ирсэн нүд амаа хөдөлгөөд. За олноо гом бочр нэрээр алдарсан гомбоогоо дуулуулахар боллоо. Яваа шинэ жил олж байгаа ч гоё. Гоё хундагны дуу явал гоё юм болоо гэж. Бачин тэгээд өсөлтийг хүлээх байхаа. Хундагш нь гэрцэг. Гэрцэг ч юм бол адилхан хундаг. Хундаг шүү дээ. Хундаг. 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 Тэр дүр шүү дээ, тий. За, зэрэгтлээ панелдах гэж байна. За, ингээд үзэгчтэй та бүхний өмнө. Улсын дөрвөж гэрлийн театрын гоцол дууч Монгол улсын солины өргөн ажилтан Гомбочор. Гомбочор. Хүлээ авцгаано. За, тэг нэг баг аялаа, тий. La donna immobile, qual piuma al vento, muta d'accento e di pensiero. Sempre una immobile, leggiadro viso, in pianto in riso e menzonero. La donna immobile, qual piuma al vento, muta d'accento e di pensier. Bam, ba, ba, io ci. Bam, ba, ba, e di pensier. Ийм хоолойтой байсан биз дээ. Тийм байна, тийм байна. Үнэхээр гайхалтай. Гоё шүү дээ. Манай гомбоч ховдох тэгээд өөрөө одоо эрэгтэй хүний зээл болоо буюу тендер болоо, нарийн болоо тэ. Тэгээд одоо дөрөн театрт бас нэлээд олон жил очлоо шүү дээ. Тэгээд л одоо дөрөн театрт тоглож байгаа бүх төрүүд юм бас гол дүрт. Тендер хоолон практик ус нэлээд үрж байгаа. Юу нас нэлээд ачаал авдаг. Ачаал өндөртэй дуусна нэг. Багш шүү, тэ. Одоо нэг их том уралдаанууд дээр нь хэр оролцдог манай гомбо? Оролцохгүй яах вэ? Олон уралдаанд оролцчихсан. Оролцчихсан. Нас нь одоо ер нь яцсан. Сүүхэрс уч чи нөгөө нэг дээр буу. Бас зайж настаач уцаан. А тийм үү? Настаач тийм үү? Тийм, настаа. Цаанаас нь насаагаад одоо ч тэтгүртэй тогч байгаа. Нөө. Яг тийм. Конкурсын тэтгүртэй хамгийн ахмад нь би болсон юм л. Нэг мэдсэн чи юу? Ахмад нь болсон. 2011 оноос хойш дуулсан гэдэг чинь тендер хоолооч нь одоо ер нь голцоо гол дуурийн гол дүр байдаг. Гол дүрийг бүтээдэг. Тэгээд гомбо маань 11 оноос хойш ер нь
туслах дүр бараг байхгүй дээ. Ерөөсөө дандаа гол дүрийг бүтээсэн. Ер нь дуурын театртаа цөөхөн тооны тянар холоо байдаг. Тэгээ тянар холоо чинь дотроо бас англилтаа лирик уянгийн одоо шингэн те тэгээ драматик тийм одоо жоохон юм том парт болдог тянарууд гэдэг ингээм байдаг. Тэгээ манай гомбо бол ер нь лирикээс эхэлсэн. Тэгээ одоо нас явах тусам бас драматик парт руу орно. Тэгтээ бол одоо манай дуурын театрын хүүхнүүдийн гол төрчин одоо хайр сэтгэлийн ганц гол эзэмдэгч дүрийг бүтээдэг залгач юм. Гомд очрох байхгүй юу? Романтик. Тийм, их романтик тийм дүрүүдийг бүтээдэг. Тэгээ одоо яг амьдрал дээрээ ингээд жоохон даруухан байгаад байгааг нь ойлгоорой. Тайсан дээр бол даруухан биш. Тайсан дээр зүгээр даруухан биш зүгээр умруулна. Умруулна. Өсөдөг бол бүсгүйчүүдийг хойлруулна. Оо дуусаа. Хооронд ингээ та нарыг ингээ харсан чинь та нар бол бүр лаг формтой байгаа хөөхгүй юу? Одоо хүмүүс чинь бод би нөгөө нэг Facebook дээр их постуудыг ингээ харсан чинь хүмүүс амар жин нэмжээ, таргалж байна. Яана гэсэн хүмүүс. Тэгээ та нарыг харсан чинь бол ер нь бол гайгүй л байна л да. Ер нь таргалдаг юм уу эсвэл тэгэж гоё. Манай амрахгүй. Карантин вирусо ийм юм байна. Карантин вирусо тийм нөгөө ийм хариуцлагагүй улсууд их таргалдаг юм шиг. А бид нар чи бол нэг баян дотоод үнтэйгээ тэмцэж чаддаг. Тэ дотоод үнтэйгээ тэмцэлтэй улсууд нь харгалахгүй одоо. Ачаа дүрж байгаа л. Гэтэ карантин яг эхлэнгүүт юм нэг рефлекс тогтсон биш миний үуч гэсэн бол бас байж гал нэг хөргөч хөлт байж гал хийх юм бол тэхгүй байж гал хөргөч байгаа. Тэгээд ясан юм нэг жоох юм аваад ч юм уу ингээл аманда их чишээ нэг чишээ харчихсан тийм нэг ингээл хаад чим сүүл рүүгээ нэг гоо контролдож сураад тийм за яг хөргөч рүү яваад байгаа юм байна шүү. Тэгэхээр бүхэн л юм биш. Тэрийг багсгийч гэдэг юм уу тийм ингээд жоох өөр юмнууд хийж эхэлж байгаа байхгүй юу? Ер нь яг бүх хүн тхиймэн. Ер нь гэхдээ энэ ковидор ингээд нэг тийм өөрийгөө анзаарах өөртөөгөө ярилцах айгүйх тийм завшаан тохиолдлоо шүү дээ. Одоо гэр бүлийнхэн байгаа ярилцаж танилцахаас гадна их тажиггүй улс байх юм байна гэдэг шиг. Жишээлбэл тэр хөргөч рүү яваад байх гэдэг чинь өөрийгөө өөрийн мэдлгүй яваад байсан уу? Өөрийгөө хэдэн удаа хөргөч рүү явж ах шиг нэр нь статистикээ сарахад аа. Хамгийн явсан шүү. Одоо ч гайг болчихлоо. Одоо гайг болчихлоо. Тэгээс сурчаад байна. Одоо ч өөрийгөө хуваарлаас сурцсан байгаа байхгүй юу? Хөргөч рүү хэдэн удаа өдөрт явах уу гэдгээ за. Төрүүчээр таныг чинь таргалцсан байна гэдсэн нэггүй. Харин таргалчаад байгаа нэг шүү дээ. Манайх чинь амар жин нэмчихэд байгаа нэг шүү дээ. Амар амар. Эхдэр өмнө ямар байсан бэ? Жин нэмчихэд байгаа нэг шүү дээ гэнэ хүн. Эхдэр өмнө одоо хайш юу байсан юм бэ? Уур амар болцсон уу? Тий. Шер нь танай хамтлагаас өөр хамгийн жинттэй нэм таргана. Одоо манай боргол шүү дээ. Боргоо бол бас яхаа бас гайгүй бариад байгаа юм бас өөр хэрэндээ хөргөч рүү итэр явах хэрэгтэй багш. Борго нэр ингээ танагаар хаагаар. Борго байгаа байгаа. Цаадч бас гадуур ажилттай л явах шиг шүү дээ. Тэгээ боргогийн бас нэг онгойг ярих юм уу тэр гэдэг. Боргоийнх нь дөнхөрхөн яриа. Хамгийн онгойны эзэн хий. Дөнхөр их орон нэгэн дөрөнд. За. За гинэ. Байхгүй гоо ярьд юм бэ? Ярьд юм шүү дээ. Багаа хэцүү дэгжлийг шүү дээ. Багахгүй шүү. Нөгөө бид чинь улаан өдрөө энэ 12 оноос хойш улаан ууд энэ хойшоо их явсан багхгүй 12 оноос хойш бараг хөвсчэн сардаа нэг удаа явсан. Өнгөрлөө. Тэгээд нэг арга хамжаа болох чинь та нар хүрээ дээрэж гээл. За тэгээ гээл гараад ирээлээ хэвтүүлээ. Автобус явдаг шүү дээ. Автобусын төлөө яваад. Тэгээд явж гээсэн яг улаан ууд орох гээд нилээ наа байсан батсан чинь. Жохон үүргэлцэн хэлж л хэвш. Хэн дүнхэр хажуунаас гэж байна. Ахаа гэж. Яс. Хөш хитүүлэн гадагшаа явъя л таа гэж.
Тэгэхээр тэгээ хайш явах юм. Тэгээд юу хайш явмаар бас. Хөө яага нэг сайхан ингээд юу гэдэг ч таа. Ингээл талай цинкэр дайл бие нарын чараал гэж байна. Одоо болно шүү дээ. Гоё шүү дээ. Хайш явмаар шин. Яага нөгөө пингвин байдаг газар гэж бодож байна. Нарын чараад гэдэг нь нарын чараа далай цэлзээ гэдэг байгаа аахгүй. Гэтэл мандас үлдээ гэсэн. Талай цэлзээл тэгэл ингээд дарамт хэлвэл ингээд биеэ шараал. Тэгээ хайш ямар вэ? Ягаа вэ нөгөө пингвин байх. Би тэгээр өргөө тэр хаахгүй пингвин байх газар нарын биеэ шараа би тэр хүн орно гэж таньд байхгүй. За энэ чи юу л яриад байна? Чи тэр юу гэнэ хаа нэрнэ гэсэн чи ягаа вэ нөгөө пингвин байх газар хүүхдээ уртаа ингээд хол хол үсрээд байдаг. Тэгээр аа нөгөө кидруу юу чи за чимээгүй байгаараа чимээгүй. Таашаа бити зарлаараа гэсэн шүү дээ. Кингруу хэлсэн юм байна шүү дээ. Уулын кингруу наа Австрали явах гэж байгаа нөхөр. Таана бодсон кингруу хэлсэн юм байна. Уг нь бол алснаа чи. Уг нь бол яг явах чигээ бодсон газар нь зүв байсан юм байна. Тий, уг нь бас алсан бодж байгаа юм зүв байгаа тох. Тэгсэн чинь нөхөр. Яруу пингвин хоёр бол талцсан байна. Тэрийгэл яц юм бэ. Би ч одоо бүр наран чарна гэсэн үртэл одоо юу болоо кингруу явчих юм. Манай ч тухайн үед нөгөө тийч бас харин тийм ээ л хэдэг гаш. Харин тий гэж ярьдаг шүү дээ. Харин тий нэрээ тий гэж сүулдэл байжснаар кингрүү кингрүү чи юу лээ. Аа кингрүү юу гэсэн чи? Аа тий шүү дээ битгий цаашаа хэрэрэ гэсэн. Юу одоо тэгсэн чи бүр зардаа хийчихлээ. Тий шүү дээ юмд болно шүү дээ. Энэ хойн бас нөгөө юунд очиад агенский район гэдэг тэгэхгүй одоо забайкский край гэдэг тийш юусан мартин мэмнэра тэгээ тэд нар чинь өөрхөө тэр нөгөө өөрхөө тэр арионы захиргааныхан аягүй том ор юм баггүй тэгээ хүлээж авал оройн нөгөө эхнэрүүдтэйгээ яг мартин амны ороо баггүй тоглолт дуусаад бидний чинь бас жоохон жижигхэн банкет хийгээд хоол моол бэлдээл гэсэн чинь энэ тэгсэн чинь аха аах юу яа би ормоорг байна гэж чинь за үгүй чи яас гэсэч гэнэ үг хэлэх нь аюу түүхтэй манай тост хэлээд ингээд бүгдээрээ босоо хэлдэг байхгүй ингээд тэр чинь бараг 40 50 хүн хойшо агенскер юм орсод байхгүй бүрээд 40 бас тэгтэй ингээд орсод гэсэн үг байхгүй тэр чинь орсод ерөөсөө л орсод шүү дээ хундгын үг хэлдэг тэгэл хундгын үг хэлэхээр бас ингээд хүн болгоо хэлэн тэгэл нөгөө хүн хэлэхээр 20-30 минут хэлэн тэгэл тойроод өн чинь буур залхацсан өмнө өдрүүд нь бас энэ тэнд хүлээ авалтанд орсоо гасуултээ би орж амарч яах үгүй яах та чи нэг удаа энэ анда захиргааных нь хэдүүлээ бид нэг чинь бас нэг цайлж байтал ингээл яах гэж байна гэж хэлсэн. За цагаал. Чи сууж агаал гараа авчих та. Заал. Манай хүм ороод бидний ингээ суулаа нөгөө чи. Нөгөө засаг нөгөө захиргаан бас юм үг хэлээл баярлсан талхарсан байхаа сайхан тоглолт боллоо моллоо гэх бас. Цэгдэ гэсэн чи. Манай хүний ээлж боллоо. Манай хүн нэгэн сууж. Тэг манай басч ирсэн. Үг хэлээ гондог бараа басч ирсэн. За. Ахаа авжаа нартай их баярлаа гэж ах ихс нартай их баярлаа гэж уг нь бол орсоор бол их гоё үг хэлвэл хэлэхэр санаатай байгаа байхгүй ах ихс нартай баярлаа. За тэгээд өнөөдөр бас тоглолт моглолт маань үнэхээр одоо сайхан боллоо. Ингээд одоо концерт маань үнэхээр сайхан конит фильм аа. Тэгээд дүр бид нар чинь тэнц татаад унсан баах дүр. Үнэхээр сайхан концерт маань үнэхээр конит фильм аа. Тэгээд дүр тэнцэн бүр атал унчаач хэдүүлээ конит фильм авах тэгээд манай бол чи орсод мэдгүй ч үгүй харахгүй шүү дүр гэдэг үү. Тэгээд нөгөө шамтгацаж оруулсан биш бүр онгонд оруулаад дэжт гаргасан буцаага. Чи нэг зөрүүлэх юм байх бай. Чи нэг зөрүүлэх юм байх бай. Амрахан гоё нгонд байгаад хамаагүй ярьчих бас болж гэнэ үгүй юу те. Камер руу дахиад. Камер үн бас хамаагүй ярьж байгаа. Байхгүй хүнийхээ талаар бас ярьж байгаа шүү дээ. Хон ч нэг ерөнхийдөө үг хэлдэг чинь орсон школ гэсэн үг байхгүй. Заавал бүгхэн бол хундганы үг хэлнэ. Манайхан бол ингээл ширээгэрэг ч юм төлөөлөл нэг нь босоод заа ингээд гоё ярьчихдаг шүү дээ. Тэгэхгүй бид нар чинь нэг нь босч ирээл аа ста орсоор ах юм ярьж ярь дуусангууд тал чинь нөгөө бүрээдэд байгаа. Ингээд хүндэд ахаа авжаа дагаад бүрээдээр ярьж заа юу. Тэгээд ёо нэг хүндээ хоёр хүн ярьгана шүү дээ очлуулаа дагаад. Орсоор ярьчих уу? Тэгээд бүрээдээр ярь нахаад. Тэгээд харж байгаа юм чинь энэ хэдэн хүн байна гэдэг. Яа. Олон хүн байл тэгээд баг орд суух юм шиг. Цаа ингээд юу яаж вэ? Шинэ жил болж байгаа учраас та нартаа мэддэж хаасан байхгүй. Билэгтэй.
Оо за. Манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа. Байгууллагууд. Дундуур нь тасалж болох тий. Та хүндээ. Гарын бэлэг. За энэ лакшин гэдэг энэ эрүүл мэндийн бүтээгдэхүүн. За эрүүл мэндийн даа гэж хэлж болно тий. Биг эрүүлжүүлнэ. Маш олон одоо үйлчлэгээтэй хармаг жимс чинь говь дургадаг л үү? Хармаг ч хармаг гэдэг энэ жимс. Хармаг гэдэг нь бутнаас уу? Тим жимс. Тийм боруу ясна зургаатай. Оо лакшин гэдэг харагдаад байгаа юм байна энэ тий. Тэгээ манай мон семи үлдвэр юм. Биш ямар их бэлэг вэ? За. За яах вэ? Эрүүл мэндийн дархлаа дэмжих багц гэж хэлж байна. Ээ яах нь вэ? Одоо гриф гэж бүгдээрээ мэдэн шүү дээ. Тэгээ витаминтэй, чацаргантай бол анстай. Одоо гриф. Салимон уу? Салимон. Салимон ч бас дархлаа дэмжих маш сайн бүтээгдэхүүн гэдэг байгаа шүү дээ. Баярлалаа. Дархлаагаа сайн дэмжээрэй манайхаа. Чилийн хэрэглээ юу юу. За ингээд тун утгаа одоо болгонод хэргэлдэг витаминууд шүү дээ. Бараг 7 хоногийн дараа шинжил болсон шүү дээ. Тэгээ гэрийнхэн ширээг гоё. Декорти, файнар. Дахиад битгүүлээ. Шинжилэрлээ, шин нон гарлаа боллоо шүү. Монтой кино шин нон. За баярлаа. За гэлээ. За баярлаа. За одоо бүгдээрээ хамтдаа. Шинжил болж байгаа юм чи шампанс буудуулчна. Оо за. Айн өрөөд гэх юм боллоо шээ сүлдээ хэдүүл. Оо за гэж. Оо за. Пасаг бодолч. За. Либиа. Би ч нэг юу яагаад. А найруулагч нарт энэ ажлынхандаа шүүмжлүүлсэн шүү дээ. Өмнө хэд хэдэн дугаар дээр. Шампанска бодолоо өөртөө төрүүлж хийгээд. Зачтай мартсан шүү. Гэс өөртөө. Тийм эмхтэй байна. Дээжинд хамгийн төрүүлж. Урдсан. А нэгтэн урдсан гэсэн үг шүү дээ. Манай нэг ач жоохон юм чинь. Буудуулсан чинь. Нөгөө таг нь миний манай ачийн тухан дээрээ суугаад айгүй өөрхөн. Түс гэсэн бүр гайхад гайхац гайхацсан. Үйлцээ өөрх. Яг чи үүнийг хүчтэй бодсон шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд аав нь барьж байгаа нэг буудуулсан чинь. Шинэ жилээр хамгийн хэцүү юм чинь наадхан чинь л ингэж анивчих л айгүй хэцүү юм бэ. Ингэж юм яа харас. За. За ингээд за бүгдээрээ гоё сайхан ерөөл бодож байгаа рүү тий. Гоё шинэ. Шинэ жилийн гоё ерөөл хэлж шүтлээ. За хальт жоохон сэгсэрчээ. Засахгүй. Гоё бодлоо хэл. За ингээд бүгд нь шинэ оны хадгалын мэд бүргээ. Би ята бүр итгэлтэйгэр хамгийн дүрмд очиж байна юм да. Амар итгэлтэй бүр өөртөө. Ингээд ориглон дарс. Ориглоно хундагны жингний бас гоё шүү тий. Гоё шүү дээ. Шинэ жил юу нэг айгүй гоё баяра тий. Хамгийн гоё. Миний заасан баяр. За. За одоо хүнээр хэлэг хэлгэнэ. Одоо өөрөө өөртөө. Чи өөрөө өөртөө хийгээл хийлээ гэдэг шүмжлүүлээд байгаа шьт. Бас уу. За. За ингээд бүгдэнд нь шинэ оны баяр мэнд хүргэе. Уран бүтээлээр олцомог дүүрэн байх болтугай. 2021 он гайхалтай сайхан байх болтугай. Болтугай. За, өрөөл болтугай. За, та хэд маань сайхан. За, бүгд өрөөл сар байх болтугай. Тэгээд энэ цар тахлын энэ хүнд цаг үеийг бүгд хамтдаа монголчууд хамтдаа даван гарнаа. Тэгээд монгол хүний мэдээж биеийн онцлог гэхгүй. Гэтэ бас нэг юу гэдэг лээ. Нэг юм чанга дархлаа сайтай улсууд учраас бүгд бас хичээж одоо юу гэдэг амны хаалт өөрсдөө дархлааг дэмжиж оныг шинэ оноо сайхан хөтцгээе. Тэгээ эрэг хондоо бүдэрээ хад жаргалтай баяр хөөр дүүрэн байх ёрол төшөлье. Ерөөл дотор шгэ. За, гавьт. За, эх 2021 онд бүх одоо Монгол улсын иргэд маань бүгдээрээ аз жаргалтайгаар эрүүл инкээр одоо тайр дүүрэн одоо 2021 оноо ухтах болтугай гэж тав хүндээ ерөөё. Баяр минь төргий. За. Гомбочроо. Гомбочроо. За тэгээд бүгдэнд нь телевиз үзэж байгаа бүх Монголынхаа ард түмэнд 21 оны одоо шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Гэр бүлтэйгээ сайхан өнгөрүүлээрэ. Хөрөл Батаршгэ. За. Чин. Чин чин. За тэгээд тун удахгүй одоо шинэ өмнө шинэ жилдээ бас монголчууд өмнө одоо учрын золох гэж байна. Тэгээд C1 телевиз юм бас нийт уран бүтээлч та бүгэндээ бас энэхүү сайхан бас баярын шинэ жилийн бас баярын мэндийг өдөд нүргэн дэвшүүлээ. Айл гэрийн хоймрт засаатай байдаг одоо сүлд модн тий үргэлж гэрэлтэ гэрэлтж байх болтугай. Аа жаргалаар инээд хөр дүүрэн цалгсан ийм сайхан жил байх болтугай гэж
хүсэн ерөө ёо. Ерөөл батлах. За, ерөөл батлах. Маш сайн. За, ингээд эхэн мэдгчтэй нэвтрүүлгийн төгсгөлд Монгол улсын гавья жүжигчин, улсын дөрөв дэх эрдэмтэд театрын гослол дуучин Уянгаа болон за Ньос хамтлагийн дуучин Саяны дөрвөний ажилтан Амар санаа нарын шинэхэн шин жилийн уран бүтээлийн анхны сонсогч та бүхэн болж байгаа нэвтрүүлгийн төгсгөл та бүхэндээ зориулж байна. Энэ удаагийн дугаартай хамт байж үзэгч та бүхэнд баярлалаа. Хөвөн зөөлөн сасаар хүч дэлхий бүрхээ Түмэн өнгийн гэрлээ хоцорын гэрлээ Ванган ногоон гацуураар гэр орон очин мэгдээд Тансаг чамин хувцаар гойсон охин хөвгүүдгүүд зүгдарсаар Хөр баяраар гүдгсэн хүүхэд инээч Задус дуудна хүмүс чаргалтай Сэтгэл шингэсэн бидгийг нь Бибинээ мэдээгдээч Задус ахын ирээдүй Итгэл сэтгэнээр дүүрээн Амдирцгаа Хуцаа омжил өдөрн өдрийн солиг тоот Дурлын байс хайрын баламтлын Осуд жаргалтай Осуд жаргалтай Орчлон дэлхийд одрийн гэл ба Энэ юртон цэгээ хүгээ Өндөршгүй дуусшгүй хөгжмэй Хөгжмэй хэмэн эдэдээ Үнчгэлцгээ Хүндтэй бүхэндээ жүн оны мэнд